бид хэрэглэгч харилцагчдын ха эрэлт хэрэгцээг дээдлэн үндэсний болон олон улсын стандарт холбогдох хууль тогтоомжийн хүрээнд дэвшилтэт технологи судалгаа шинжилгээний тулгуурлан нийгмийн сэтгэлгээт чадварлаг хамт олонны хүчээр цогц үйлчлэлтэй өндөр чанартай гой сайхны бүтээгдэхүүнийг үйлдвэрлэн хүргэнэ. Мос косметик компани Монгол улсын гой сайхны салбарт анх удаа чанарын удирдлагын тогтолцооны ISO 9001:2015 стандартыг олон улсын түвшинд хэрэгжүүллээ. 28 жил бидэнтэй хамт байсан хэрэглэгч та бүхэндээ баярлалаа.